64 оноос эхэлж мал малсан. Тэгээ 73 оноос сэрэхтээ явасан. Тэгээ ирээл мал малсан. 8 жил тэмээ малсан. Тэгээл ухаа удаг гэдэг одоо манай бос тэр хэрэг ингэл дээр үүдэг. Ухаа удаг гэдэг бидний уудаг бас 10 хэдэн айл уудаг байсан. Одоо энэ хүнд байна. Энэ одоо энэ цаглагаа ястанц юм. Одоо ухаавдгийн усгаа одоо энэ өмнө байгаа. Одоо ухаавдаг нэг юу гэр нэрсэн, уурхаага нэрсэн. Энд ч одоо нэг гүнээр энэ нэг 2 метр орчим зан гарынхан та болоо гүнзгийн. Тэгэхдээ хэдэн зуун айл нийлээл мал 1000 мал нийлээл энэ дууж ирлээ байдаг. Хов алддаг устдаг л байсан. Одоо элтер би саяхан очиж үзсэн танаас нь арилдан барь харуултаа муудан сайдан очиж үзсэн. Юу ч хураа нөхөл байлаа. Хатаачихсан юу ч байхгүй. Оюутлагыг бол одоо тэр Монголоор нэг төжээ хийхэл баялаг л гэж яриа л байгаа. Тэрнийг бол ашиглахыг бол бид нар оог тесэр үүсэхгүй. Ерөөсөн бол тэр зөв хөлдрлөөр сайхан ашиглаад хөгжөлтэй бичвэл бас сайхан шүү дээ тийм ээ. Тэгээд хамгийн гол нь энэ усны асуудал дээр л усаа өөр газраас татаал ингээл ашиглаал сайхан хөгжөлтэй бичвэл бас сайхан байна. Тэгэхгүй одоо ингээд бид нарын одоо амжиргаач зөвхөл ил мал шүү дээ. Одоо тэ нэг мал аваад чадвартай үед сүсүүдээ тагаад гэжтэй гэдэг байсан. Одоо тэнд юм юм байхгүй болсон нараас. Одоо заавал тэнд юу юудаг. Тийм л чадвар. Ачаа хүн дөө юмсан. Мал байх юм уу? Би сүү сайхан гэдэг байсан. Манай сумын дарга энэ удирдах нөхдүүд ерөөсө мэдэхгүй байна. Ингээд жоод энэ эрүүл даруул хүүхэд өсөх үү? Энэ ял хамтад яаж энэ тоосчроог амьсгалж байна? Энэ болгон ерөөсө мал хүн хоёрт ерөөсө маш их нөлөөлж байна. Бидний ийм малчин бидний амьдрал ядуу зүдүү амьдрал хөргөж байдаг. Хэдэн малынхан байгаад олсон хөрөнгөө хэдэн хүүхэдэн өгч гаргаж чадах аав ээж нөхшөө юу ч байхгүй мал дууссан гэж хэлээд хүүхдүүдтэй өгчхөд өнөөдөр би ийм гэртээ ийм гэнэ хүүхдтэй уулаа ингээд амьдраас үуч. За яг уу үр хүүхдийн буйд өнөөдөр бид хоёр хоосон хонж байна гэвэл араа удлаа хүүхдүүдийн дэ очоо нэгэнд нь очоо аяг хоол идчих нэгэнд нь очоо ун дуучих хурчрээ гэртээ унтчих болж л байна өнөөдрийн хоногийн төөргөж болж. Тэгтээ хэдин жил ингэж явахаа гэхэд би одоо ерөөс мэдэж болохгүй байна оо ерөөс. Яташ нэг сайлын 5 өнөө байвал би бас аяг цайгаан сүлээ дуугаас хож байна да гэж бодох нэр. Малчин бид нар яг шанханасаа малыг сонгобдоо гэж би амьдралдаа өөрийнхөө толгойд гэж бодож явдаг байсан.